ар тууцоо үзүүлж байна. Дойрингийн намар тууч 33 дугаар хэсэг. Эсхи дээврээс нар бэгнэж, дэргэдээс гал түлж, айлт суухын аргагүй халууцж байла. Гэхдээ халуун халж хөөтөнд хүрч орсон залуу ирчүүд гоёлын тэрлэг дотроо хөлсөө сэврээж, цээц сэрвээгийн хөдөлгөх төдий тевчээр зааж нам сууцгаана. Гэрийн хаяа сөхөд гал тогооны ажил сая шувтруу. Эдээ зоог хүртэж хэн хүнгүй халцгаажээ. Ёс бол ёс, хүн бол хүн. Ханад гэрийн тойрог дотор хүний мөс чанар ноёлог оршин. Залуу ирчүүд нь гэрийн эзнийг ахшгэ хүндэлж, гэрийн эзэн нь залуусыг дүүшгэ дэмжиж, бэрийн гуйлга аятай сайхан өндөрлөлөө. Ахчлах дүүчлэх эрхим ёс энд давуу биелжээ. Гэгээн өдөр цээжиндэн, харанхуй шүн зүүдэндээ сандаг хайрт умбаагийнхаа ганц ахтай гал нүур зохируулан уулцсандаа пүүжээ тунчиг баяртай суун. Гэрийн эзэн ах нь ам халдаг гэмтээ. Гэхдээ цөөн үгээр товчилж яриад холын гээчдийг мордуулъя да. Бүсгүй дүүгмэн гуйж ирсэн та нарыг үл хүндэтгсэн юм болохгүй. Болгой цонсороо гэснээн. Ах дүүгийн холон дээр, аргал усны ойрон дээр гэдэг үг бий. Гэхдээ ах нь дөөрөнган их сандаг. Олон хүүхэдтэй бидэн завдал бас муу. Би умбаадаа очиж чадахгүй л байсан. Одоо л санаа амарч байна. Бид нар дөөрөнгийнхан. Дөөрөнгийн овоочн дорон маш их алттай гэгддэг. Нар жаргахад холоос алтан шаргалт хуяа тунардаг гэж хуучны хөгшчүүл ярьдаг байлаа. Дөөрөнг тойроод хоёр бүслүүртэй шүү дээ. Та нар сайн хараарай. Овооны ихний бүслүүрт эр хүн л орно. Чулуу өргөн тахиж тайна. Эм хүн тэр бүслүүрт орох эцэсгүй. Холоос залбирн зогсдог номтой юм гинлээ. Харин гадуурх бүслүүрээс дотгошон айл бууж болохгүй. Тэр нь бас том тойрог бий. Эрт цагт дөөрн гэдэг ватар газар нутгаан харийн тонуулчдаас хамгаалж, хэрмэл худалдаачдын амиг бүрлгээд өөрөн алга болсон төвхтэй. Нэг өглөө хартал өндөр овоо босгоод өөрөн алга болсон байж гинэ. Манжийн засгийн үе шүү дээ. Хэрмэл хиттууд амин алдснаар халаг хайлан болж, эрүү цааз үүсгэх гэтэл эзэн холбогдогч нь олдоогүй. Сүүлдээн нутгийн эгэл ирчүүд хомргонд нь автаж уй гашуу үдсэн домогтой. Дөөрөн баатар нэг хятад эмэгтэйг үлдээгээд сувдаг таван хүнийг хөөж орхичээ. Эрх биш эм хүний амьд хүрч чадаагүй бололтой. Гэтэл өнөөхөн өс хонзон санаж гэмгүй олон хүний амиар өшөө хорслон тайлж. Сүүлдээн тэр эмэгтэй энэ овоог нураавал доор нь алт бий. Үүнийг ухаж авна гэж бачуурхтан хүрээнээс нэмэлт хүч дуудан нилээн төвөг уджээ. Удалгүй тэр эмэгтэй бас л алга болсон байна. Ингээд дөөрөнгийн овоог байж боломгүй догшруулсан төвхтэй юм билээ. Ялангуяа эмэгтэй хүн хит ойртоход овоо маань дургүй. Заавал ном журмаар нь хүндэтгэж тахиваас эвэлийн хайрладаг. Зарим хүмүүс ярихтаа шүн орой овооны хажуугаар өнгөрөхөд хятад хүүхэн найлынхаар нь дуулах нь сонсогддог гэж ярьдаг байсан. Тэрч худлаа. Юутайч дөөрөнгийн овоог холуур тойроод нутгийн айлууд буухад шүтэн нь их дуртай. Монгол айл хурим хийж гал голомтон бадраахад их таатай. Манай нутгийнхан хавар намартай дөөрөнгийн бараа харагдах газарт заавал бууж гэрээ барьдаг. Өглөөд сүү цайныхаа дээжийг өргөдөг. Холоос ноёны отго жинс шиг харагддаг гэж намуухан дуугаар хөөрнөлээ. Төрөө урт гэгч нь амьсгаа аваад. Аав ээж эмэг өвөг маань бас таны ярсныг ярьсан шүү. Ер нь сүүлийн үед залуучууд нутаг усныхаа төвхөн улбаа домог шаштрыг их мартаж байна да. Дөөрөнгийн овоо гэр бүлд ээлтэй гэхээр хоёулаа дэргэд нь очичгоод зогсож байдаг. Энэ буруу байх нь гэлээ. Гэрийн эзэн буруу.
эмэгтэй нь холоос залбираас өгөө чишгийн харамгүй хайрлна. Ер нь та нарч их олуур тойрч нутаглаж байгаараа. Гэхдээ дөөрингийн бараа алсад харагдаад байхаар газар шүү. Би Манжин хааны иргэшээлд байсан жилүүдийн тухай хөөрнөлээ. Харин хожмоо дэлхийн 2-р дайны өмнөхөн үед дүгүрсан бидний аавууд цэл залуу байхад дөөрингийн баруунхан талд бас нэг л луухан ирж газар хашаасан гэдэг шүү. Мансуурдаг тамхины ургамал тарайлж байсан юм гинлээ. Манай аав дүгүр сангийн аав хоёр хөлд орох цагаасаа л дөөрингаа тойрч өссөн болохоор газар нутгаан харамлаад сүйд болсон гэдэг. Сүултэн хашаа хорог нь буулгаж талбайг нь талхалсан байх. Тэр хятад хүн бол Монголд үлдсэн цөөн луухаануудын нэг байсан байх. Эхнэр нэг их Монгол авгаа хятад хэлтэй. Хятад монголоор хольж хараадаг тоймгүй зөхөл үхтэй хүн байсан гэж аав ярьж байсан. Тэр хараалаар дүгүр сангийн аав бурхан болж дараа нь манай аав ээж хоёр ойр орхон явсан юм. Би тэгж итгэдэгээ. Тэр авгай чухам ямар шившлиг хийснийг хэнч мэдэхгүй. Нутгийн ардууд бүгдээрээ нээлж дөөрингийнхаа төлөө тэмцсэн бол тийм зүйл болохгүй байж. Хэсэг залуучууд шуур хайлан газар нутгаа өмгөөлмөгц нөгөө хэсэг нь ар хутаргаар нь зугтаад хаа нэгтээ нуугдчихдаг. Ингээд тэмцсэн хэсэг хүмүүсийн ял зэмх хүндэд бууж, бие нөөцсөн хідэн цаагуура өнгөрдөг. Ийм тэнцвэргүй явдал буруу шүү. Одоо би та нарт онцгойлон захихад газар нутгаан хамгаалахад бүгд нэгэн дуугаар зэрэг уухайлан орж вэ. Тэгвэл хэн нэг нь онцгой ялгарч хэлмэгдэхгүй шүү дээ. Ардын хувьсгалын үеийн тэмцэгчид нэрсээ нарны сатрах шиг тойруулж бичсэн монгол бичиг байдгаа да. Тэр чинь толгойлогч эзэн мэдэгдэхгүй нэгэн жигд харагддаг онцлогтой. Дөөрөн Баатар үүнийг л захидаг гэсэн шүү гэлээ. Төрөө бодол хийлэн сууснаа. Дөөрингийн овоо гэж ийм учиртай байжээ гэлээ. Гэрийн эзэн хөөргөө авдар дээрээ тавиад эргэхтэй. Эх орноо хамгаалахад ирчүүд төдийгүй, эмэгтэйчүүд ч итгэвтэй оролцоно. Эх орныг чинь тонон дээрэмтэхэд эремгүй шүлэнгтдэг гэж бод. Бүгд нэгэн цул болж тэмцвэл үрдүн гарна. Гонё амбаа бол их зүйл мэдэн дээ. Чи ааваасаа асууж завдаагүй л болов уу гэхэд пүүжээ. Би аавыгаан асар тойсоор л таарсан да. Би намар нэрэд байтал өвлөн тэнгэрт явсан. Тийм байха. Гончуггүй бол нэгэн түүхийн гэрч эгчэн мэднэ. Манай аав болон дүгэр сангийн аавыг ч танина. Даан ч одоо бүгд байхгүй болж дээ гэлээ. Пүүжээ аяганы тухай ярих гиснэн энэ удаа зогсгүй хэрэггээд орхижээ. Гэрийн эзэн нутаг орныхоо тухай яриа өрнүүлж суугаад хурим товлов. Ах намрын дунд сарын шинийн 17-нд дүү хүүхний пүүжээд өгөхөөр тогтжээ. Ах дүү олуул бол бие дамар. Дөрөн сур дөрв бол хөл дамар гэгчээр тавуулаан тааваараа явсаар нутгийн захаар орж ирэв. Умбагийн ахын ярсныг зам зуураа ухаж тунгаан овооны их баг тойргийг тогтооё гэцгээв. Овооны ёсыг хүүхэд залууст мөрдүүлж журмаар нь шүтэж байхыг уриалъя гэцгээв. Дамиа. Дөөрингийн овоо алттайг мэдвэл хайгуулийнхан ирээд ухаад унах вий дээ. Манай баруун говь их баг буурал цувцын нуруунд уурхай ухаж газрын хөдс сэндэлсэн байнлээ гэлээ. Цээлээ малгайгаан авч хөлсөн арцнаа. Алттай гэж хэлэх албу. Дөөрөн Баатарын сүнс аюултай. Эмэгтэй хүнд дургүй учраас ойртвол хорлогдно гэхэд болоо шүү дээ гэлээ. Амьдаа мушигаад. Орой үчээр эсгэрэх чимээ бол дуулддаг шүү. Та нар үүнийг цаадуулдан сайн хэлгээлээ. Хошигнож буй эсхийг бөөмэд. Төрөө зам зуур удтал дуугарсангүй нэлээд дөхөж ирээд. Цагаа тулбал хідэн хүүхдээгээ төлөө нутаг орно хамгаалж амиа өргөн тэмцгээс буцахгүй. Гэхдээ дөөрингийн нутагт муу зүйл тохиохгүй байх. Элдв яриагаан зогсож мэдхээс мэдхгүйг, ярихаас ярихгүйг эрхэмлвэл зохино. Хар үнэгний арьс нуудаг шиг явцгаа. Өөр зүйлгүй гэв. Зуны дэлгэр цаг шувтарч намрын сэрүү орлоо. Өглөө оройдоо хүйтэн байна.
хангайн ууланд буг урамдан харц голн шуудаан буцав. Өвсний толгой гантахлаар хөгшин хүний сэтгэл дотор буцах цагийн аялгау дэнслэн. Залуучууд найр хурмын өдрийг хүлээн халуун хүнжилд орох төмөн жаргалыг мөрөөсөн бэбиний хөсөмжилнэ. Уулын оройгоор хэрүү засунаж, гин гинхэн өвлийг зурглавч төдөлгүй урт налгар өдрүүд хөөрч нар аргамжин сунайна. Айда, намар цаг. Дөөрингийн намраа гэж. Тостаасан торгон шар намар. Умба хөх торгон дээлийг жавхайлган өмсөөд солонгон шилтгээтэй гоёмсог даруулгаар үсээ тогтоожээ. Өнг зассан нэмгэн түлхлэг нүрийг нь шил шаазан шиг гялтайлгана. Ингисгний сайхан үнэр эхэмсгийг хилж, хинч болов сүрдмээр эрхэмсэг сайхан бүсгүй байлаа. Тохируулж будсан бодог шунх нь чамбай дэгжин гэлтгэж, харцнаас нь аз жаргал бадарна. Анхилхан багасаа зовлон туулж, айдастай өдрүүдийг гэтлэгсэн өнчин явлаа Умба. Хин хүнд тохоохгүй тийм жамаар хорвоог бидрэн туулахтаан аз жаргалын үзүүрээс лавхан атхан чинээ сансангүй. Найранд гавьяат жүжигчин шиг намбайн сууна. Толгойг нь илээд сургадаг ижийн ухаан тэнцэг насанд нь явчихсан юм. Учир ойлгуулад тайлбарладаг аав нь нөмрөө ханхайлгаад одчихсан юм. Аав ээж хоёроо санжил сууна. Гэртэ ганцаар үлдсэн тэр жилүүдийг бодвол даанч балчирхан байлаа Амба. Тоонн дээр шувуу суухад давхийн зочоод галын дэргэд ганхартлан уйлдаг эмзэгхэн байлаа. Амьдралыг ганц айлын хаянаас тайлахтан ухааныг хоёр хон хүний дэргэдээс хурааж ирсэн юм. Эхэрлэн айлсдаг хоёр гэрийн нэгэнд нь эзэн болж, эргэх дөрвөн улирлыг илээж, хорь хүрэхтэн зожиг ганцаардмал явж ирсэн нь аргагүй байлаа. Хатуу тавлингийн үүдэнд очиход араас нь татаад аварчих хэн нэгэн хүн байгаагүй билээ. Зүуд зүйж унтаа сэрүү мэт хэдэрсэн амьдралаас нэгэн сайн хүнийг олоод одоо дүүрмж байгаа заяа билээ. Одоо Умба алцахгүй. Хоёр хүүн ээж аавынхаа өвөр дамжин эрхэлж, найрын дээлийг үрчилхэх бөгөөтөл хоймор үүдээр суусан бүхний хайрыг татаж эгдүү хөргөн. Умба эргвэр алаг нүднийхэн дээгүрх уран гоё хүмсгөөрөн баясал бүтээж, бөмбөн улаан уруулаараан энэмсэглэл тодруулжээ. Умбагийн ялдам царайг сэм ажиглах найрчид дагаж тайтгаран цөмөр энэв хийлэн, хоёр хүүг харцаараа инхрийлэн сууцгаана. Хөдөлгөөн ихтэй жаалууд уй уй уулга алдууж, гурсан олныг догдлуулна. Нялх амтс болохоорон томоотой сууна гэж байхгүй. Өврөөс бууна, авирна, холбирна, зүүхтнээ тед. Пүүжэ аавынхаа хөөргийг гартаа атхан ханилгаатайхан суугаад л байлаа. Эцгийн дээлтэй төрсөн эр хүн гэхээрэн сэтгэл төвшин нүүр дүүрэн. Уй уй умбааруугаа ширтэн сэм уужирна. Аймгийн төвөөс өргөдөн ирсэн хэсгийн дарга, хэсэг бусаг авгаачвал Должин ихч нөхрийн хамт хүүгийн тал болжээ. Гулгар гурван ах нь цаадуулаан төлөөлөн авгай хүүхэнтэйгээ ирсэн байлаа. Улаан хар хайрхныг зарим нь танихгүй. Урт жигтэй хэсэг нь ул үндэстэй нь мэдэж байгаа. Дөөрингийн найзууд нь авгай хүүхдтэйгээ найранд бүрэн ирсэн байхаагаад ихэнх нь Пүүжээгийн талыг орлон сууцгаана. Умба ах ихч хоёртойгоо байгаа болохоор сэтгэл тэнэгэр. Дүгүр сангийн ээж хүргэгдэн ирсэн тул хоймроорох ахмдуудтай үг сольд суугаа харагдана. Домбоо удуул хоёр эвийн мод атгаж аргагүй дэрсэн бөгөөд дэчин бал малаа вараад аймаг руу хэдэнэ явсан байлаа. Домбоо уй уй халиран суухдаа уумхай зангаар зоргоо чангална. Удвал дэчин балын задгай аманд даанч гомдон суух бөгөөд энэ найранд эрэхгүй бол бүрч дорын болно гэсээр наашаа завдсан билээ. Нутгийнхан жүжиг мэт хэсэг хүмүүсийн байр байдлыг ажиглан сайн гихчин нүд хужирлангаан нефт шувт сонжино. Ашгүй арх нэрмэл шахаж ойр орхон сүн түшснээр харцны хор арилан дууны шуранхайд умбацгав.
Ардын дууны үг түмэн үглийг сарниулдаг тул буурл хорвогийн бурууг уучлан уучлан дуулцгаалаа. Өмба домбо хоёроо хөө. Уулцсан байсан ч яах вдэ. Удвал бүсгүйн сэтгэл өөжирсэн болч яах вдэ. Уудам хорвогийн жамаар ухаарсан болч яах вдэ. Ай хөө. Аттай маягтай хорвоодоо хөө. Гэхшиг намилцсан нахилцсан дуулцгаана. Дэчин бал өвгөн гимшиж яваа болоо да. Денжин цэцгсээс ичээд нуугдсан суугаа билүү дээ. Үүлэн хорвоо хуурмаг шүү. Үүдээр шагаахгүй болоожин. Дайлан хөөрг эмзэг шүү. Дараа таглахгүй бодоожин гихшиг уянглуулан цангинуулан дуулцгаана. Дууны шуурхай улам чангаран залуу фүүжээ хүний мохор. Сайхан өмба үзэгслэн гоо. Хоёр хөвөн хайрын бурхан. Гал голомт айлын зая. Дөөрингийн оваа төшөндөө. Нутгийн олон дэмжиндээ. Санаа битгий зовоорой. Цагаадж өршөөснөөр ойлгоорой. Айхөө амьдрах сайхан. Зээхөө хослох гайхам. Гэхшиг эр эмгүй хоолоо нийлүүлэн гэр дөрөгтөл дууллаа. Ардын дууны үг нь яг ийм биш боловч амьдралыг аргадахтаа зүрхний угаас асгарсан захаас мэт байдаг тул санаа нь ерөнхийдөө ийм болэ. Шог дуу, хохир дуу, гигүүр дуу, шавшаа дуу, хүрээ дуу, савслах дуу гэгчлэн хөг аялахуу огцом, үг нь онч мэрэгэн, утга агуулаг гүнзгий байх аваа. Түүний айдал санагднам зээ. Амдаа жаахан халчихсан учир найрын сэмхий тааруулан умбаад хоёр алаг үр төрөөгөө бол чи пүүжээд ирэхгүй байсан юм уу гэж асуулаа. Согтуу хүний үгийг яалтай билээ. Умба өөдөөс нь ажигчгүй харж зогсоод би пүүжээг үр хөөхдгүй амьдруулах хүсэлгүй байлаа л да. Чи бас тэгж чадах байсан юм уу? Гэчгээд хэнэгчгүй энээлээ. Хураасан шагаа хүүхдийн гараар тарах шиг найрын олон задгаарлаа. Хүн хүний сэтгэл уужирчээ. Дөгөр сангийн ээж төмөн хүнээс илүү их баярлаж нүүрнийх нь үрчлээ толиорсон мэт байлаа. Ашгүй дээ охин минь. Би олон найранд өрөгдөж байсан ч ийм сайхныг үзээгүй умбаа минь. Эр ханигаан ямагт хайрлаж яваарэ. Эр хүнийг номхон адуу шиг ноолж байдаг бүсгүй хүн би. Зохисгүй муухай. Ачаа даагаад явж буй хүлэг морийг байн байн хазаар докторч, уй уй ташууртан занчваас ялгаа юм. Нөхрөө чангалж байгаа эм хүн алсаасаа явааргүй харагддаг. Эмийн эрэхт ёсонд хожиж байгаа мэт боловч тэр айлын заяг тушчихдаг юм шүү гэлээ. Эмгэн энэ үгийг зөвхөн умбаад зориулж хэлээгүй юм шиг санагдна. Дүгэр сангийн эхнэрт зориулж гомдохтон хэлсэн үг шиг санагдав. Гэхдээ хөгшин буурлын хэрэг болгож захисан үгийг умба хизээч мартахааргүй тогтоож авлаа. Ах их хоёр нь отхон дүүгийн азтай жаргалтай яваад нь баярлан эхэр зээ дүүдэн хайраа дэвсэн инхрээлнэ. Пүүжээд бүгд сайн. Тоостой тостой замдаан хизээч гундахгүй ирэх хүн байна гэж эрт итгэхэр үгийг энд харамгүй хайрлжээ. Азтай нь баг нь болж арзагран цаах болж урт нь уурга болж уртай нь аяг болдог учир гэцгээлээ. Дөөрингийн намар урт намар байлаа. Өрхний оосор дэрвүүлсэн хээрийн хонгор салхи цовоо гэж жигтэйхэн. Өглөө оройдоон сэрүүсэд өдрийн тоогоор хүйтэрлээ. Пүүжээгийн малыг маллаж байгаа эдэр малчин энэ жил айл бууж ашиг хуваалцыг ихэд пүүжээ тэгэл гэв. Ингээд хоёр гэрээр айлсан бууж бие биенийхээрээ орж гарч хотны баяраа хуваалцна. Айлын жаал хоёр ихрээс 7 сараар ах юм. Гурван хөөрхөн үр эцэг ихээ нялхруулна. Малчны амьдрал хамгийн ингүйн нь тохирдог. Малчин хүнд хамгийн эгэл ааш зогтдог. Ийм онцлогтой болохоор үүнээс хинч гажихгүй. Ариухан салхитай тунмал хөдөө айлын жаалууд бойлжж байхад аав ээжийнх нь хайр улам нэгтэрч бэбидээ нэвчин бөөрөө дэвттэл дуралцгаах ажээ. Умба ханийхаа магна толгойг илэн суухтан. Чи минь айлын хантай өвлжж хоньны ээлжтэй амар боллоо.
Бид чинь өлчөр байгаасаа мал дагаж ирсэн болохоор хөдөөнөө амархан дасаж байна. Миний хайрт удалгүй аймгийн төв рүү орж хашаага иргэн байгаа. Би хот нүүснээс хойшоо тэнд очисэнгүй. Ээж аавын минь гэр шүү дээ. Ядаж ачаад ирвэл хажуудаа барьмаар байна. Хөдөө газар бидэнд жижиг гэр илүүтгэхгүй. Дүгүр сангийн ээжтэй уулзаад учир байдлаа хэл. Хашаага яасан дээрвэ гэлээ. Пүүжээ. Би машина унаад явна. Амдаатай цуг явна. Амдаа жолооч шүү дээ. Эрэхтэй том тэрэг олж гэрээ ачаад ирээ. Хашаандаа сайн ал буулгах чухал чухал да. Ойр мөхөн зарахгүй байж л вэ гэлээ. Умба толгойд охин зөвшөөрөөд. Чи удахгүй жолооч болох хэрэгтэй. Машина хөдөө хотод хослуулан барьц сур. Ер нь хань минь би дорд өнчин өрөөсөн гэж өөрийгөө хизээч бүү бод. Дөөрингийн хамгийн аз жаргалтай айл гэвэл манайх. Чи минь хоёр сайхан үртэй хүн, хань ижилтэй хүн. Одоо чи минь аль юмнаас айж алгын чинээ болж явах уу? Сурах ёстой ямыг сурсан шиг сурч, цаг төрийн алхаанд алхсан шиг алх. Төмнөөс дээгүүр сэвхгүй ч толгой гудаалахгүй л юм шүү. Цогтой байгаарай гэв. Пүүжээ энийгээд. Хайрт нь өмнө нь ямагт бүхийж явсан. Одоо амьдрал сансандаа хүрлээ. Гэлээгээд гидээж хизээч явахгүй. Хүнлэг нандин чанар ахын хилдгэр бол сахилга бат нэгд байх ёстой. Ямагт нэг зангаараа байна. Ах дөөрингийн талаар бидэнд зөндөө ярьж өгсөн. Нэрэн ах маань ярэ хүн байлээ шүү. Одоо бүгдээрээ ах ихчтэйгээ байн холбоотой ирж очих жимтэй айлчин гээчнтэй амьдран шүү. Харин тийм ээ. Ах ихч хоёр хоёулаа уяраа яриатай болсон байлээ. Эгч надтай байхдаа их сониймэрсэн. Гэхдээ үүнийг чи сонсохгүй өнгөрчих. Чамд хэрэгтэй зүйл биш гэв. Пүүжээ энийгээд Умбагийн хацрыг инхрийлэн үнсв. Тэгээ. Чи минь тэгж хүсвэл надад огт хамаагүй. Ингэхэд би нөгөөдөр яваад ирий гэв. Умба духыг нь илээд удаан гихч үнэрлэхтэн. Тэгдээ. Одоо энэ айлын амьдралыг чийл зохицуул. Чи эзэн ухаанаа зарцуулж яв гэлээ. Хоймор суулгаж орхисон хоёр хүүгийн нэг нь өөдрөө мөлхөж, нөгөө нь орны хүн дээр рүү оржээ. Умба пүүжээ хоёр инээлдэнгүйж эхэр хүүгүүдээ нэг нэгээр нь өвөр дээрэн авт суулаа. Бор хоолонд орсон хөвгүүд хоолон идээд унтахаар нойрмоглов. Умба үчин гэгээг тунартал бүүэлж уйхан цээл дуугаар дуу аялна. Гэрийн гадуур хон мал одттойгоо ходолж нар уулын цаагуур лавхан шингэлээ. Пүүжээ хоёр морь аргамчхаар гарахад сахалтын гэрүүд цагаан гэгээнд зүлгэгдэн борооны дараах мөөгшөг тов тотхон харагдана. Дөөрингийн овоо отог жинстэй их ноёны малгай шиг шомбон үзэгдэх бөгөөд санаа дагсан болоод тэрүү алтлаг шаргалгийгэ газрын үхийгөөс ойжээ. Хүдэр хаяа нэг бөг бөг хуцаж хавирган сарнаас нойрон харамлана. Малчны амьдрал ашид амглаан.